Хэмж эрдэмтэн судлаач, хуульч та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. За би одоо онцлогоо шинжилгээний асуудлаар ярихснаа ер нь жоохон макро төвшөнд асуудлыг ярих гэж бодлоо. Тэгээ жоохон сэдв бол жоохон бага зэрэг өөрчилсөн. Асуудал бол гэхдээ хэвээрээ. За бид нар өнөөдөр Монгол улс маань эрүүл мэндийн салбар дэлхийд хаана яваад байгаа юм бэ гэдэг тал дээр бүгдөө нэгдсэн ойлголттой болёо гэж бодлоо л доо. Яагад бол энд манай салбарын улс судж байна, салбарын бос улс судж байна. Тэгээд би яг нэг жижиг судалгаа хийсэн. Тэгээд энэ судалгаан дээр болохоор дэлхийн хэд хэдэн орнуудтай харьцуулт хийсэн. Энд зарим орнууд нь бас байхгүй байна. Гэхдээ ер нь бол өмнөс Солонгос, Япон, Хятад тэгээд манай ойрын хөршүүд тэгээд Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улстай ингээ харьцуулт тэгээд хор тавдрын гаралтай шалтгаанд нас баралтаар бид нар өнөөдөр дэлхийд тэргүүлээд байгаа. За энэ Глобокян гэдэг одоо хавдрын бүртгэл хийдэг дэлхийн хамгийн том мэдээллийн бааз дээр манай хамгийн өндөр ингээ явж байгаа. За мөн элэгний хор тавдар та бүхэн маш сайн мэддэг болсон. Элэг бүтэн хөтөлбөрийн одоо хүрээнд бид нар маш их ярьж байгаа. Нас баралтаараа бид нар дэлхийд 1 номерт дэлхийн дунджаас 8 дахин өндөр элэгний хор тавдрын нас баралттай байгаа. Тийм ч учраас бид нар энэ элэг бүтэн хөтөлбөр гэдэг юмыг санаачлаад явж байгаа. Яг анх санаачлагтай ийм нэртэй байгаагүй. Тэгээд нам өөрчлөгдөд энэ чинь элэг бүтэн гэдэг нэрийг өөрчлөө ажилласан жоохон уран зохиолын нэртэй болчихсон. За дараа нь ходоодны хор тавдраар бид нар бас дэлхийд 1 номерт явж байгаа. За цус харуултаар нас баралтаараа бид нар дэлхийд 2-т явж байгаа юм. Оросын холбооны улс 3-т явж байна лээ. Бас анхаарах ёстой асуудал. Улаан хор тавдар бид нар одоо уламжлалаараа бол нарийнтна гэж нэрлэдэг байсан. Монгол хүн ерөөсөө үндсэндээ 3 хүчнээр нас бардаг байсан шүү дээ. Нарийнтах, тийм ээ, хавгнах гэдэг нь зүрхний дутмагшил тий. Тэгээ дайралт гэдэг нь болохоор зэрэг цус харуулт байсан. За энэ бол үндсэн одоо уламжлалт нас баралтын шалтгаануудын нэг. За зүрхний шигдээсээр бид нар дэлхийд 11-т явж байгаа. Архины хордлогын гаралтай нас баралтаар дэлхийд 20-д явж байна. За бид нар тэгээд энэ эрүүл мэндийн энэ өндөр нас баралттай холбоотой хэд хэдэн шалгуур үзүүлэлтүүдийг бусад одоо улс орнуудтай харьцуулж үзээд байгаа. За сэргийлж болох нас баралт гэж байдаг. AMR гэж нэр Amenable Death Mortality Rate гэдэг үзүүлэлт байгаа. Манай эрүүл мэндийн яамны төгс дэлгэр дарга тийм ээ. Энэ судалгаанд оролцсон юм байлээ. Энэ анх удаа Монголд хийсэн судалгаа. 100 мянган хүнд сэргийлж болох нас баралт 169 тохиолдол байна гэж байгаа. Энэ бол үндсэндээ нэг жилдээ 5200-аад хүн болвол одоо чанар хүртээмжтэй сайн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг авч чадсан бол амьдрах боломжтой байжээ гэсэн үг. Өөрөөр хэлбэл 5200-аад хүн болвол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний чанар хүртээмжийн дутуугаас болоод нас бараад байна л гэж. Энэ бол их аимшигтай тоолдоо. Гэхдээ энэ бол дэлхийн хэмжээнд бас шийдэгдсэн асуудал биш. Хамгийн одоо шилдэг эрүүл мэндийн салбарын тусламж үйлчлэгээнд хамгийн шилдэг улс орно гэхэд энэ үзүүлэлт бол нэг 50-аас нэг доош хавцаа ч юм уу байдгийн. Гэхдээ энэ бол бас бид нар бол 3-4 дахин өндөр байна гэдэг бол хариуцлагагүй байгаамаа л гэсэн асуудал. За эрүүл мэндийн чанар хүртээмжийг бас судалсан байдаг. Исланд улс бол 100 оноогоос 97 оноогоор дэлхийд тэргүүлдэг юм байна лээ. Бид нар 53 оноогоор 119 дороо явж байна. За сүрээгийн өвчлөлөөр бол хамгийн өндөр нь бол Африкийн одоо бүгд найрамдах улс, Өмнөд Африкийн бүгд найрамдах улс 100 мянган хүн амд 781 гэж байдаг бол Монгол улс өнөөдөр 183 дэлхийд одоо дээгээрээс бас муу талаас 39-т бичигдээ явж байна гэж. Энэ зөв баг тийм ээ. Одоо хоёр асууж ах шиг байна. За Монгол улс мөн 100 мянган хүн амд 132 хүн буюу одоо 3960 хүн агаарын бохирлын шалтгаантай нас баралт бас байна гэж энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаа байсан санагдаж байна хийсэн байлээ. За тамхиталтаараа бид нар за дэлхийд тэргүүлдэг нь бол Кирибати гэдэг нэг улс байдаг юм байна. Тэр бол хүн амынхын 52% нь бол тамхи татдаг юм байна. Манай Монгол улс 34%тай. За эрүүл баталгаатай усны асуудлаараа манай улс бол хүн амынхаа 64%-ийг хангаж чадаад байгаа юм байна. А гэтэл нийт хүн амынхаа 100%-ийг баталгаатай усаар хангацсан дэлхийд 37 орн байдаг юм байна.
За энэ одоо үзүүлэлтээр бид нар 169-т жагсцсан явж байгаа нь бас л анхааруулжтай л асуудал болчихдог. Ослын гаралтай нас баралт манайх их өндөр. Дээрээс тэргүүлж байгаа нас баралтын 3 дахь шалтгаанд орсон байдгийн. Өмнөд Африкийн бүгд найрамдах улс 100 мянган хүн амд 32 гэдэг үзүүлэлтээр дэлхийд тэргүүлдэг юм байна. Бид нар бол 28 буюу бас нэлээд ойрхон их осол гэмтлэр нас бардаг улс орн юм бэл. За нялхсын нас баралтаар хамгийн бага нялхсын одоо нас баралтай оронд бол Монако гэдэг улс бол 1.8 гэсэн үзүүлэлтээр байдаг. Манай Монгол улс өнөөдөр 21 хүүхэд мянган одоо амь төрөлтөнд нас бараад байна. Бид нарт бас хийх юм асар их байна уу гэж би хэлэх гээд байна л да. Манай эрүүл мэндийн салбарт бас хийх юм асар их байна. Бид нар амжилтаараа бахархах дуртай л да. Өнгөрсөн 20 жил бид нар энэ нялхсын нас баралтаар асар их амжилт гаргасан байдгийг. Би тэгээ тэрий чинь бас ярьж хэлээд бас телевизээр хэл амд орж ирсэн шүү дээ, та нар санаж байгаа. Гэхдээ бид нар улам хийх одоо улам амжилт гаргах бас орон зай их байна шүү л гэж хэлэх гээд байгаа юм шүү гэдгийг хэлээрээ. Африкийн орнуудад 100 мянган хүн амд ногдох эхийн эндэгдэл 3.2-той байгаа юм байна. Манай улсад харин 0.2 сайн үзүүлэлт байна, тийм ээ. Мансууруулах бодисын хэрэглээгээр Украин улс бол 100 мянган хүн амд 15 дэлхийд тэргүүлдэг юм байна. Бид бол 1.4-өөр дэлхийд 79-д ордог юм байна гэж. За тэгээ нийт эрүүл мэндийн салбарын хөгжлөөр одоо энэ нэлээд жоохон хуучны судалгаа л да. 2000 оноо ихээр хийсэн судалгаа. Дэлхийд 145-д эрүүл мэндийн салбарын тогтолцооны хөгжлөөр орж байгаа. Энэ бол их чамдалтай тоолдоо. Дэлхийн 200-аад оронд бол сүүлийн хэдэн л орж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцооны одоо хоцрогдол хөгжлийн одоо хангалтгүй байдал бол ганцхан эрүүл мэндийн одоо яамны ч асуудал биш, эрүүл мэндийн даатгалын салбарын ч асуудал, бүгдөрөнгийнх нь эрүүл мэндийн салбар тэр чигээрээ л гэсэн үг л дээ энэ дотор. Тийм ч учраас өнөөдөр бид нар энэ цугларчсан даатгалынхаа асуудлыг цэгцлээ ярья гэж сууж ийн гэж ойлгож байгаа. За эрүүл мэндийн даатгалын тухай хууль дээр бас анхаарах зүйл заалтууд байна. Мэдээж хэрэг бүх юм одоо нэг өглөө босоод бүх юм сайн сайхан болчихгүй, юм үе шаттай явагдана. Сайжралтууд явагдаж байгаа. Маш сайн сайжралтууд бас хийгдэж байгаа. За би энэ дотор бол ялангуяа энэ манай цахим үйлчилгээг бас их онцолж хэлмээр байгаа. Одоо энэ програм хангамжийн технологиг ашиглаад мэдээллийг маш сайн ингээд апдейт хийгээд маш хурдан анализ хийгээд мэдээлэл ингээ гаргаж өгдөг ийм тогтолцоогоо бол бүрдүүлчихсэн. Хяналтын тогтолцоо бас нэлээд сайжирж гинүү гэж харж байгаа. Энэ бол их том өсөлт гарсан шүү бас өнгөрсөн хэдэн жилд. Өнгөрсөн 2-3 жилд л гарах шиг боллоо. Мэдээж хэрэг амаргүй эндний чинь цаана мөнгө санхүүгийн асуудал байж байгаа. Сайн байгаа. Гэхдээ бид нар цаашид бас анхаарал хандуулах, улам сайжруулах, шийдлийг нь хамтарч одоо гаргах ийм одоо орон зай, хуулийн зүйл заалтууд бас байна уу гэж харж байгаа. За түрүүнхэн хэлчих шиг боллоо. Хуулийн дээр бид нар чи эрүүл мэндийн одоо эрүүл мэндийн даатгалын тухай шүү дээ. Эрүүл мэндийн чанартай аюулгүй тэгш хүртээмжтэй тусламж үйлчлэгээ авахаа гэж заачсан байж байгаа. Энэ мэдээж хэрэг урт хугацааны асуудал. Амархан шийдэгдэхгүй. Үндсэндээ нөгөө нэг universal health coverage буюу бүх нийтийн эрүүл мэнд гэдэг чинь одоо үндсэндээ энэ шүү дээ. Тэгээд дэлхийн хэмжээнд бол энэ чинь 2030 он гэхэд бид нар энд бол хүрсэн байх ёстой. Хүрхийн тулд яах юм бэ гэдэг асуудлыг бас би өнөөдөр жоохон ярилцъя л гэж бодож. За дараа нь бол даатгуулагчийн эрх үүрэг дээр бол эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээ байгуулсан өмчийн бүх хэлбэрийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагуудаас сонгож үйлчлүүлэх эрхтэй гэж заасан байж. Эрх нь байгаад байдаг очиод үйлчлүүлэх гэхээр тусламж үйлчлэгээ нь газар тэнгэр шиг ялгаатай, үнийн тарифын асар их зөрүүтэй, тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа талдаа ч гэсэн зөрүү ихтэй, авж байгаа талдаа ч гэсэн зөрүү ихтэй иймэрхүү нөхцөл байдал биднээс хүлээж байна. Дараа нь даатгуулагчийн эрхийн асуудал. За үүн дээр бол даатгуулагчийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний зардлын төлбөр нь тухайн жилийн дээд хязгаараас хэтэрсэн тохиолдолд гэр бүлийн өөр нэг даатгуулагч гишүүний зөвшөөрснөөр түүний зардлаас жилд нэг удаа шилжүүлэн тооцоолох ёстой гэсэн зүйл заалтныг хэрэгжиж өгөхгүй байх шүү. Би ийм зүйл заалтаар мөнгө авч чадж байгаа улсууд барыг хараагүй. Яг нь би өөрөө эмчхэн учраас над дээр өчтөнгүүд ирдэг л дээ. Тэгээд нөгөө нэг настаа ус чи юу гэж ярьдгийг хэрэг миний нөгөө 2 сая төгрөг хэтэрсэн байна.
Одоо би гэр бүлийнхаа аль нэг гишүүний одоо ингээд даатгалыг ашиглаж болох уу гэдээ ороод ирдэг юм. Болно. Та нар тэр даатгалын ерөнхий газар дээр очиод асуудлаа шийдвүүлэхээр зэрэг ерөөсөө шийдвүүлсэн хүн байдгүй юм бэл. Гэтэ ер нь бол та нар бас мэдж байгаа хэл та арай надаас илүү мэдээлэлтэй байх. Жилд ер нь хэдэн хүн энэ зүйл заалтаар санхүүжилтээ авч чаддаг юм бол би бас мэдмээр л байдаг. За дараа нь төлсөн эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн бүртгэл авсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээний мэдээлэл цахим байдлаар хяналт хийх тавих эрх үүргэн дээр ингээ орцсон байдаг. Өнөөдөр бол эрүүл мэндийн даатгалын газар өөрөө өөрсдийгөө бол цахимаар бол маш сайн үзэж хараад дотроо бол болоод ах шиг байгаа. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагууд бас өөрсдийнхээ одоо санхүүгийн асуудлыг үзэж хараад ах шиг байгаа. Одоо гол нь биднэрт юу хэрэгтэй нөхөр зэ иргэд өөрсдийнхөө тусламж үйлчилгээ за миний даатгалаас хэдэн төгрөг хаашаа гарцсан бэ гэдэг энэ хяналт жоохон дутуу байна уу гэж хараад. Жишээлх юм бол улсын эмнэлэгт одоо жишээлбэл амбулаторийн үйлчлэгээ асар их мөнгө төлж байгаа шүү дээ даатгалын газраас. Тэр жишээлх юм бол би ингээд улсын эмнэлэгт очихоор төсвөөс миний мөнгө гарцсан юм уу? Амбулаторийн миний үйлчлэгийн юм би үнгүүд үзүүлээд байгаа шүү дээ. Миний энэ үнгүү үйлчлэг маань төсвөөс гарцсан юм уу? Даатгалаас гарцсан юм уу? Би иргэн өөрөө мэддэг байхгүй. Ямар нэгэн байдлаар үнгүүл яваад байдаг, баярлал яваад байдаг. Гэхдээ хэрвээ эн чинь чиний мөнгө чинь даатгалаас чинь гарцсан юм шүү гэх юм бол яаж ч тэр хүн даатгалд талархах юм тийм ээ? Талархаад энэ миний өнөөдрийн үйлчлэг даатгалаас гарцсан юм байна шүү дээ. Тэгээ төлөй гэсэн сэтгэлтэй болно тийм үү? Хураамжаа нэмэгдүүлэх гэсэн хил ам баг гарна шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ тал дээр бас анхаарч ажилламаар санагдав. За дараа нь даатгуулагчид үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэдэг. Энэ дээр бол эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээ байгуулсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгуулгын тухайн шатлалын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг даатгуулагч харьяал харгалцахгүй үзүүлнэ гэсэн. Яг амьдрал дээр орохоор зэрэг ингээд жишээлбэл ингээд интернет энтрээр орохоо ингээд хил ам гараад харьяал харгалцахгүй гэсэн чи яасан бэ гэдэг асуудал яригдал байдаг юм бэл. За энэ дээр бас яаж хэрэгждэг юм байгаа хармаар байна. За дараа нь даатгуулагч өрх сум баг аймаг дүүргийн амбулаторийн төрөлдсөн мэргэжлийн эмчийн бичсэн жороор эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлт олох зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсон ерөнхий нэршлийн эмийг худалдан авах тохиолдолд үнийн хөнгөлт үзүүлнэ. Үнгийн хөнгөлт үзүүлээд байгаа. Хөнгөлт бол сая эрс одоо буурсан шүү дээ тийм ээ. Эрс буурсан. Тэгээ энэ дээр минь бас нэг судалгаа тавьсан байх шиг байна. Эрс буурсан одоо энэ дээр чинь тэгтээ нэг юм сайн байгаа юм. Их олон эм ингээ хүрээгээ тэлсэн байлээ. Маш олон эмэн дээр бол хөнгөлт үйлчлдэг болсон. Тэгтээ нэг эмэн дээр үзүүлж байгаа хөнгөлтийн хэмжээ бол буураа ивцсан байгаа. Тэгтээ би бол энэ дээр бол жоохон та бүхнийг яамтайгаа хамтарж агаад жоохон тэр ирэмблээд жишээлбэл бол одоо нас баралт өндөртэй өндөр ач холбогдолтой зүрх судасны эмнүүдийг бол арай илүү хүчтэй хөнгөлдөг. За хавдрын одоо өндөр нас баралттай хавдрууд дээр арай илүү хөнгөлдөг ч юм уу. Ингээд нэг бодлоготойгоо уялдуулаад, нас баралтайгаа уялдуулаад, өвчлөлтөөгөө уялдуулаад яваасаа гэж бол хүсэж байгаа. Жишээлх юм бол энэ дээр вифероны асуудал гараад ирж байгаа. Энийг би яагаад оруулсан бэ гэхээр зэрэг одоо өнөөдөр эрүүл мэндийн яам виферон бол үр дүнгүй юм нотлохоон суйрлагдаагүй юм гэж зарлчлаа. Гэтэл энэ юм маань өөрөө зайлшгүй шаардлагатай юмд манай яамны жагсаалтанд орцсон байсан. Энэ бол даатгалын буруу бас биш болчиход байна. Гэтэл яагаад ийм нотлогоо муутай юмыг анханасаа тэр essential drug list гэдэг юм руу оруулсан юм бэ? Энэ одоо яагаад ийм болоод идэх юм бэ? Одоо жишээлх юм бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага дээр одоо зайлшгүй шаардлагатай юмын жагсаалтанд орсон мөртлөө манай Монголд ороогүй. Эсвэл манай Монголд байгаа зайлшгүй шаардлагатай юмын жагсаалтанд орсон мөртлөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жагсаалтан дээр байхгүй юмнууд юу вэ? Тэр нотлогоонд суйрлаж чадсан уу, чадаагүй юу? Энийг бид нар бас эргэж хармаар байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол айхтар штэ. Тэд нар бол маш олон судалгаа нотлогоон дээр суйрлаж тэр жагсаалтаа гаргадаг юм За дараа нь даатгуулагчид эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ тэгш хүртээмжтэй чанартай түргэн шуурхай үзүүлэх даатгуулагчийг холбогдох мэдээлэл хангах гэдэг. За энийг бол тэгээ явандаас цэгцрээд явах байлгүй дээ. За хэвтэн эмчлэх үед өвчний түүхэнд бичигдсэн эм тариа материалын зардлыг өөрөөр нь гаргуулсан тохиолдолд зах зээлийн жишг үнээр тооцсон даатгуулагчид буцаан олгоно гэж байгаа юм. Энэ зүйл залт бас нэг хэрэгжилт муутай юм шиг харагдаад идэг юм. Энд чинь уг нь жишээлх юм бол эмнэлэг твтээд нөгөө нэг эмнэлгээс нь зарим юм үн мөнгө нь ингээ гарахгүй тохиолдолд тэр одоо нэхэмжлэх бичээд өөрөөсөө гарсан мөнгөө буцаагаад даатгалаас авах боломжтой л гэж би энэ хуулийн зүйл залтыг ойлгоод байгаа юм л да.
Гэхдээ яг энэ ойлголтын зөрүү байна уу? Энэ ямар зүйл заалт байна гэдэг дээр бас тусалж тайлбарлах байлгүй дээ. За дараа нь эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийн хэрэгжилтийг зохион байгуулах. За энийг хийж байгаа хаа. За энэ дээр нэг ноцтой зүйл заалт орсон юм шиг санагдаад байгаа юм. Та нар бас мэрэгүү улсууд нэг хэлцгээлгүй. Төр төлбөрийг нь хариуцах эрүүл мэндийн зарим тусламж үйлчлэгийг эрүүл мэндийн даатгалын байгууллагаар дамжуулан худалдаа авна гэдэг. Нэгэнд төр хариуцна гэж байгаа юм бол тэр төсвөөс гарах ёстой. Тэр мөнгө. Даатгуулагчдын мөнгөөс тэр төрөөс хариуцна гэсэн зардлыг яахлаараа зарим ингээд энэ бол их асуудалтай санагдаад байгаа юм л да. Яахлаараа ойлгох юм алгаа. Гэхдээ харин би ч одоо би бол зүгээр төсвийн цоорхойг эрүүл мэндийн даатгалаар одоо нөхөх гээд байгаа муу л гэсэн хардлага л яваад байна л да. Тийм байхгүй юу? Хяналтын та нар хийнэ гэсэн үг юм болов уу тийм? За. За энийг хэлэлцүүлгийнхаа үеэр тэгээ та нар тайлбарлаад өгөөрэй гэж хэлмээр байна. За дараа эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний чанар үр дүнг харгалзан даатгалын гэрээтэй эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлэгч байгууллагад олох урамшууллын зардал гэдэг ийм нэг урамшуул өгд юм шиг байгаа юм тий. Гэрээтэй байгууллагуудаа. Энэ тэгтээ урамшуул зөв. Төсөнд байхгүй юм байна шүү дээ. За ямарсан хууль нь байдгийн байлээ. Тэгээ энэ бол бас явахгүй байгаамаа. Тэгтээ та нар цахим тал дээр бол асар их ажил хийж байгаа. Гэхдээ нөгөө цахим картын загвар, картанд хадгалах мэдээлэл, цахим картыг хэрэглэх журмыг үндэсний зөвлөлийн саналаар үндэслэн засгийн газар батлана гэсэн энэ явахгүй байгаа. За би зүгээр нэг өнөөдөр шүүмжлэх гэж ирээгүй. Ер нь шийдэл юу байна, гарц юу байна, хамтарч ажиллая, яаж урагшлах уу гэдэг юмыг л ярих гэдэг байна. За өнөөдөр санхүүжилтийн асуудал. За санхүүжилт асуудлын ярихын өмнө ер нь өвчтний сэтгэл ханамжийн судалгааг бид нар хийж үзсэн. Сэтгэл ханамжтай 46%, ханамжгүй 53% байгаа юм байлээ. Бид нар бол ерөөсөө л ингээд гудамжинд явж байгаа улсуудаар ингээд даатгуулагч нараас ингээд ерөнхийдөө ингээд энэ зөвхөн даатгуулагч биш шүү. Зүгээр эрүүл мэндийн салбарт тусламж үйлчилгээндээ сэтгэл ханамж ямар байна л гэж асууж байгаа юм. Түүнээс энэ даатгалын ямар нэгэн асуудал биш. За бид нар эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа одоо зардлаараа бол бас тийм өндөртөөч бас ордгуул юм байлээ л дээ. Одоо манахаас одоо ядрууч гэсэн илүү эрүүл мэндийн салбартаа илүү их мөнгө зарцуулдаг орнууд зөндөө байна. Бид нар тэгэхээр заавал муутай одоо өөрсдөө харьцуулах шаардлагагүй илүү сайн эрүүл мэндэд илүү их мөнгө зарцуулж байгаа тэр улс орнуудтай л өөрсдөө харьцуулж үзмээр байна шүү дээ. Тэгэхээр эрүүл мэндийн нэг хүн ногдож байгаа зардлыг хичнээн бид нар өсөж нэмэгдээд байгаа ч гэсэн нэмэгдүүлмээр л байгаа юм. Энийг хардаа нэг хүнд ногдох эрүүл мэндийн зардал ийм сайхан өсөж байгаа. Гэхдээ нас баралт өвчлөл энийг дагаж одоо буурч чадж байгаа юу гэдэг дээр бол асуултын тэмдэг хэвээрэл. За энэ бол манай төсвийн одоо нэмэгдэл эрүүл мэндийн салбарын нийт зардал нэг хүнд ногдох зардал ингээд сүүлийн үед ингээд тасралтгүй л өсөөл байгаа. Мэдээж энэ дээр инфляцийн асуудал бас явж байгаа л да. Энийг чухал слайд байдгийн. Энийг манай баяр сайхан зөвлөх ДМБ-ийн зөвлөх надад өгсөн. За энэ дээр бол энэ улсын төсвийн одоо хамгийн дээдлийн энэ юу бол улсын төсвийн одоо хөрөнгө одоо эрүүл мэндийн зардалд одоо эзэлж байгаа хувь энэ болохоор зөв хувь хүнээс гарч байгаа карманаас нь гарч байгаа мөнгө. Энэ 1900 2000 оны үед энэ хувь хүнээс гарч байгаа зардал огцон нэмэгдсэн байлээ л дээ. Тэгээ энийг одоо бид нар буцаагаад ингээ буулгах ёстой. Гэтэл энэ маань ингээл өндөр хэвээрэл ингээ байгаад идэг. Энэ бол манай нөгөө universal health coverage бүх нийтийн эрүүл мэндийг одоо хангах дээр хамгийн гол садаа болж байгаа юм чинь энэ юм шүү дээ. За тэгээ бид нар энэ эрүүл мэндийн салбартах энэ санхүүжилтээр бас би нэг хэд хэдэн одоо санаанууд ингээд тавьсан. Энэ та нарт одоо уншихад жоохон төвөгтэй байж магадгүй. Гэхдээ би уншаад яачих. Энэ дэр өрхийн эмнэлгийн нэг хүнд ногдох хувьсах зардлыг төгрөгийн ханш тухайн жилийн инфляцтай уялдуулан жил бүр шинжилдэг байя. Төгрөг маань цаас болоод байдаг. Нөгөө л нэг 50 хэдэн төгрөг нь хэвээрэл байгаад байдаг. 2-3 дугаар шатлалын эмнэлгийн зардлын зүйл ангийг уян хатан болгоё. Харин тэгсэн хэрнээ эсэргээрээ зардлын хяналтыг сайжруулъя. Сумын эмнэлэг дээр бол давсан орлогыг нь авч үлдэх тэр боломжийг өгье. Нөгөөдөл чинь нэг хэмнээд нэг хэдэн төгрөг гаргацдаг. Тэргээрээ нэг аппарат ч юм уу за нэг хүнээ урамшуулчих тэр боломжийг өгчүүл яасан бэ гэсэн ийм санааш. За дараа нь зарим үйлчлэгийг багцлж тогтоож үнийг тогтоож өгье. Жишээлх юм бол зарим өвчтний илрүүлэлт, оншилгоо, эмчилгээний дараах хяналтыг нэг багц болгоод
ингээд өгчих юм бол асар их мөнгө хэмнэдэг гэж байгаа юм. Даатгалын мөнгийг. Тийм учраас зарим ингээ багцуудыг бий болгоод өгчүүл их зүгээр юм уу гэж. Тэгээ ямар ч хүн ер нь цогц үйлчлэгээ авах дуртай шүү дээ. Нэг газараас онцлогоог нь аваад, нөгөө газараас нь эмчилгээг нь аваад, нөгөө газараас нь урдсан сэргийлт нь аваад байх сонирхол байхгүй. Болж л өгвөл нэг цогц үйлчлэгээ авах сонирхолтой байдаг. За эрүүл мэндийн салбарын төлбөрийг зөвүүл ангиар биш, үйл ажиллагаа төсвийн төсөөллөөр нь олгодог болвол яасан бэ гэж. Энэ бол сангийн сайд хэлэх ёстой үгэл байна л да. Сангийн сайд маань энэ тал. Эрүүл мэндийн даатгалын оншийн хамаарлын бүлгийн зүйл ангийг нэмэгдүүлье. Бид нэг 115 гээл тавьчихсан байж байгаа. Энэ маань бас их бүдүүн бараг тооштой. Энд чинь бас их өндөр хөгжилтэй оронд бол 400-500, бүр их өндөр хөгжилтэй оронд бол бараг 1000 болоод явцдаг. А бид нар нэг 115 дараа ингээ гатчихад байгаа юм. Энийг улмал ингээ сайжруулаад үнэлгээг нь хийгээл зүйл ингээ нэмэгдүүлэл ингээ явах хэвээр тэр ажилмаа бас тэгтээ бас салбарын яамнаас их шалтгаална шүү дээ. Тэ? За тэгээд хавсарсан жишээлбэл одоогийн байдлаар бол хавсарсан онштой өвчтөнд одоо хавсарсан оншийн төлбөрийн тохируулга хийх боломж бол байхгүй байгаа. Байхгүй хэвээр байгаа үстэй тийм энэ бол. За дараа хөдөлгөөнтхүүн амын эрүүл мэндийн төсөвт шуурхай тусгадаг энэ тогтолцоо бүрдүүлье. Жишээлх юм бол ямар нэгэн шалтгаанаар нэг хороон дээр баахан улсууд ингээд шилжээд хүрээд ирдэг царцаач байж магадгүй шүү дээ тэр бол. А гэхдээ тэр хороон дээр бүртгэгдэл ороод ирэнгүүт нь шууд тэр чинь бол статистикаараа дамжаал яаралтай тэр өрхийн эрүүл мэндийн одоо төвийн санхүүжилт рүү шуурхай ордог баймаар байгаа юм. Тэгэхгүй бол тэр чинь хэдэн бараг 2 жилийн дараач тэр мэдээлэл нь одоо санхүүжилт руугаа шилжиж ордог ч юм уу нэг удаан ийм явцтай юм байлээ. За эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтийг улсын төсвийн нөхөөс хэлбэр ашиглахыг болио л гэдэг. За эрүүл мэндийн даатгалын сангийн улсын нэгдсэн төсвөөс салгамаар байна. Юм болгоныг улсын их хурал шийддэг болчооч гэж. Одоо нэг 5 төгрөгч байсан улсын их хурал шийддэг ийм тогтолцоо чинь болохгүй байна. Ийм хөшүүн ийм тогтолцоо баймааргүй байна. Энэ манай даатгалын зөвлөл гэж байна, тийм үү? Ингээ энэ улсууд чинь ингээд төсвөө хангалттай ингээд шийдээд ингээд явдаг ийм тогтолцоо руу орчмоор байгаамаа. Бид нар машины даатгал гэдэг чинь улсын хурлаар ордог үсттэй. Тэрнтэй адилхан хүнийхээ даатгалыг заавал улсын хурлаар батлуулах гэдэг нь ямар учиртай юм бэ гэдэг ийм санаа л да. Буруу ч гэж магадгүй та нар тэгээ хэлцээрэй. За эрүүл мэндийн санхүүжилтийг дээд шатлалаас анхан шат руу шилжүүлэх хөшүүрэг алга байна. Түрүүн одоо хажидмаа ярьлаа шүү дээ. Уг нь бол энэ хөшүүрэг нь байх юм бол хүмүүс анхан шат руугаа илүү явж явах ёстой. Харин эсэргээрээ өрхийн эмнэлэг дээр санхүүжилт нь илүү өндөр тавигдаад, үнэлгээ нь өндөр тавигдаад 2-3 дахь шатлал дээр арай бага тавигдах юм бол хүмүүс чинь өрхийн эмнэлэг рүүгээ илүү явъя гэж энэ одоо төвлөрөл чинь одоо буурах ёстой юм байгаа шүү дээ. Гэтэл энэ хөшүүргийг бол буруугаар нь эсэргээр нь хэрэгжилчихсэн байгаа юм биш үү? Энэ их буруу явж байна шүү гэж. За дараа нэмлэгийн бие даасан хагас засаглалыг дэмжих хууль гаргасан боловч хэрэгжихээ байсан, дуурхай байсан. Энэ асуудлыг одоо шийдээч гэж. За эрүүл мэндийн салбарын санхүүжилт эрүүл өрсөлдөөнийг дэмжихгүй байна. Зарим тохиолдолд үр дүн гүйцэтгэл суурилсан санхүүжилтийг сонгох нь зүйтэй юм а гэж. Гэхдээ манай даатгалын газар бас үр дүн суурилсан санхүүжилт хийдэг л дээ. Тэр бол их сайн явж байгаа. За энэ бол Монгол Улсын эрүүл мэндийн төлбөрийн тогтолцоонд хийсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтарч хийсэн судалгаа энэ төр байдаг. Энийг та нар бас уншаарай. Энэ чиглэлээр ажиллаж байгаа, судалж байгаа улсуудыг хэрэгтэй судалгаа байлаа шүү гэж хэлмээр байна. За манай Монгол Улсын одоо даатгалын шимтгэлийг би бусад ганц хоёр оронтой одоо харьцуулж үзье. За Америкийн нэгдсэн улс бол одоо ажил олгогч нь 25%, хүн 15, 12%. За өрмийн бол одоо энэ одоо эсрэгээр яваад байна уу яагаад байна? Ажилтан нь өөрөө 10%, ажил олгогч нь 0% явдаг юм байна. Ингээд улс орнууд янзтай. Гэхдээ манай шимтгэл бол тийм өндөртөө орохгүй шүү хүмүүсээ. Миний бодлоор бол өгсөн шиг өгөөд авсан шиг тусламж үйлчлэгийг авдаг байя. Хангалттай өндөр шимтгэлийн тавиад өгчий. Тэрнийхээ хэрэг чанартай тусламж үйлчлэг үзүүлчих гэсэн санаа шүү. За тэгээ манай эмчнэр дунд бол янз бүрийн буруу практикууд байдаг. Хэтрүүлж эмчилдэг, шаардлагагүй юмыг илүү эмчлэх гээд арайд байдаг. Зарим юм дээр дутуу эмчилчдэг, зарим юм дээр буруу эмчилдэг. За эсвэл хэтрүүлж онцлох гээд байдаг. Нэг бол дутуу онцлох гээд байдаг, нэг бол буруу онцлогоо хийчих гээд байдаг. Энэ бүхнийг бол манай даатгалын сан бас тодорхой хэмжээгээр хөшүүргээрээ ингээд зохицуулаад яваасаа гэж хүсдэг юм. За өнөөдөр төрийн эмч, улсын эмч, төрийн эмч, хувийн эмчийн хооронд шудраг өрсөлдөөн байна уу гэхээр шудраг өрсөлдөх боломж том хэцүү байгаа. Жишээлбэл улсын эмнэлэг, жишээлбэл 1, 2, 3 дугаар эмнэлгийн нийт төсвийнх нь 70-аас 95% нь эрүүл мэндийн даатгалаас санхүүждэг.
улсынх мөртлөө шүү дээ. Төсвөөс одоо бас тодорхой хэмжээгээр санхүүжилт дэмжлэг авдаг хэрнээ даатгалаас асар их санхүүжилт авдаг. Хувийн эмнэлэг бол бараг байхгүй. Ялгаатай өгтөө бас ялгаатай. Ийм их ялгаатай өгдөг ч юм уу ийм хувь улсын одоо эмнэлгүүдийг ялгавтаа санхүүжилдэг даатгалын тогтолцоо ер нь би бараг байх нь байдаг юм байлээ. Тэгтээ их цөөх юм бэл. За энэ манай хамралт бол маш сайн байгаа. За энэ дээр бол манай даатгалынхын сайн ажилласан байх юм. Манай өрхийн эмнэлгийнхэн ч сайн ажилласан гэж сая ярьж байна тийм ээ. За энийг бол сая ярьчихсан учраас энийг дахин яриад явах уу. Энэ даатгалын орлого зарлагыг дахин яриад явах уу. За биднүүсийн хүсэл бол санхүүгийн эрсдлээс хамгаалах. Өвчний улмаас санхүүгийн эрсдлээс бүх нийтийг хамгаалж ядуурлаас урьдчилан сэргийлэх гэсэн энэ зорилттой. Энэ дотроо бид нар юу гэж ярьдаг вэ гэхээр улсын нэгдсэн төсвөөс эрүүл мэндийн салбар зарцуулах зардлыг 12%. Дотоодын нийт бүтээгдэхүүний 5-аас доошгүй хувьд хүргэж санхүүжүүлдэг баяа гэсэн санаа. Энэ дэлхийд даяараа иймэрхүү зорилт тавьсан байж байгаа. За бас нэг юм зөвлөхөд эрүүл мэндийн салбарын нийт зардалд иргэнээс шууд гарч байгаа зардал буюу карманаас гарч байгаа мөнгийг 25%-аас хэтрүүлэхгүй байя гэсэн зорилттой байгаа. Энийг хэрэгжүүлэхийн тулд манай даатгалын тогтолцоо маш их ач холбогдолтой гэж харж байгаа. За ингээд манай одоо жишээлбэл төрөөс баримтлах эрүүл мэндийн тогтолцоон дээр бол иймэрхүү юмнууд явж байгаа. За энэ бол эрүүл мэндийн зардалын нийт хүрээ. Эрүүл мэндийн урсгал зардал, за эрүүл мэндийн нийт зардал, эрүүл мэндийн ерөнхий зардлууд гэж юу хэлдэм бэ гэсэн ерөнхий ойлголт. За энэ бол их чухал слайд байгаа. Энд хэрвээ хувь хүний карманаас гарч байгаа мөнгө нь нийт эрүүл мэндийн зардлын жишээл магадгүй 30-аас доош хувь байх юм бол тэгш байдал, тусламж үйлчлэгээний хүртээмж, бүх хүний хүн амыг хамарч чадж байгаа байдал, нөөцийн үр ашигтай хэрэглээ ямархуу байдığım бэ гэдгийг харуулсан ийм одоо игнэ байна. За дараа чинь 30-аас 50% байх юм бол ямар байдığım бэ? 50-аас дээш байх юм бол ямар байдığım бэ гэдэг асуудал. Өнөөдөр манайх ч бол хамгийн сүүлийн Дэлхийн банкны судалгаагаар 42% байгаа шүү дээ, тий? 42% гэж явж байгаа. Бид нар бол энэ 30-аас 50% гэдэгт л орж ийн л да. Өөрөөр хэлбэл бид нар тэгш хүртээмжтэй тусламж үйлчилгээ үзүүлж чадахгүй байгаа гэсэн үг. Энийг бид нар яаж 30-аас доош 25 руугаа авчрах вэ гэдэг асуудлыг би жоохон ярих гээд байна одоо. За энэ дээр бол жишээлбэл эмчлэн ангаа тусламж үйлчилгээний дотор хэвтүүлэн эмчлэх, за тэгээд амбулаторийн тусламж үйлчилгээний хувь эзэлж байна тийм үү? За хэвтүүлэн эмчлэх нь болохоор зэрэг 62%, нөгөөх нь бол 37% байх жишээтэй. За энэ дээр бол энэ дотроос чинь жишээлбэл хэвтүүлэн эмчлэх үйлчилгээ байна тийм үү? Энэ дотор хэвтүүлж байгаа хүн дотроос карманаас хэдэн хувь нь одоо гарч ийна гэдэг, хувь хүнээс гарч ийна гэдэг тооцоолдоо. Энд бол бид нар бол нэг 26.4% гэж байгаа юм. Саяны нөгөө хүсээд байгаа 25%-ыг ойрхон байгаа үз. 25% руу бид нар хүрэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ бол боломжийн болоод байна шүү. Бас болоод байна. Яг нь энэхий дийлэнх нь бол улсын төсөв тэгээд юу хоёр эрүүл мэндийн даатгал хоёрыг эзэлж байгаа юм байлээ л дээ. Тэгэхээр энэ бол баг нөгөө хүсээд байгаа хэмжээнд хүртсэн байна шүү гэж хэлэх гээд байгаа юм. Яагаад хүртсэн байна вэ гэхээр улсын салбарын хэвтүүлэн эмчлэх эмнэлгийн зардал бол одоо жишээлх юм бол баг энэ дотор бол хувь хүнээс гарах хэмжээ нь бол 2.3.4 гэж байна. Юу гэж энэ их л бага тоо. За ихэнх нь 33% нь даатгалаас гараад 62% нь улсын төсвөөс гарч чаддаг юм. Тэгээ энэ дээр бол хувь хүнээс бол том бага одоо санхүүгийн ачаал ирж байна гэж хэлэх гээд байна л да. За амбулаторийн тусламж үйлчилгээг харъя. Амбулатор дээр маш том асуудал байна. Яг бол амбулаторийн тусламж үйлчилгээний 53% нь хувь хүнээс өөрөөс нь гарч ийн талаас илүү хувь нь. За энэ дээрээс 21% нь бол даатгалаас гарч ийн тийм үү? Бас нэг 24% нь улсын төсвөөс гарч байна. Тэгэхээр биднээс одоо тэр бүх нийтийн хамралт гэдэг юмд хүрэх гээл байгаа юм бол тэр үнэхээр биднээсийн зорилт мөн л юм бол энэ амбулаторийн 53% гэдэг имийг л багасгах хэрэгтэй байна гэж хэлэх гээд байна л да. За тэгээд энэ амбулаторийн тусламж үйлчилгээг одоо санхүүжүүлсэн байдлаар нь ингээд харахад энэ бол жишээл улсын эмнэлэг. Улсын эмнэлэг дээр 77% нь энэ улсын төсвөөс гарч ийн, 13% нь даатгалаас гарч ийн. Тэгээд 5.4% нь болохоор хувийн корпорацууд, тэгээд 4.4% нь хувь хүнээс гарч байгаа. За тэгэхээр зэрэг хувийн салбар руу харахад зэрэг 78% нь хувь хүнээс гараад байна. Улсын төсвөөс бол 21% нь энэ гэхдээ голдуу өрхийн эмнэлэг шүү.
Өрхийн эмнэлгийн нөгөө 30 тэрбум гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь энэ дотор явж байгаа юм шүү дээ. Түүнээс үнэхээр хувийн эмнэлэгт бол амбулаторийн тусламж үйлчлэгээ 0 хэвээрээ л байгаа. За тэгээд би нэг хэдэн төв эмнэлгүүдийн санхүүжилтийг харсан. Өнөөдөр манай улсын 1-р эмнэлэг 75% нь эрүүл мэндийн даатгалаас санхүүжиж байгаа. 2-р эмнэлэг 68%, 3-р эмнэлэг 90%. Өөрөөр хэлбэл биднээс асар их даатгалын мөнгө маань энэ улсын хэдэн эмнэлэг рүү явж байна. Гэтэл энэ дээр хяналт тавьж чадж гин үхээр зэрэг ийм л юм болчиход байгаа юм л да. Энэ ямар учиртай юм бэ гэхээр зэрэг улсын томоохон эмнэлгүүд янз янзын санхүүжилтаар санхүүждэг. Энэ дотор бол улсын төсөв байна, эрүүл мэндийн даатгалын сан байна, хувь хүний төлбөрүүд ингээд улсын том эмнэлэг рүү ингээд орж ийн. Гарч байгаа гарцыг нь юугаар үздэг вэ гэхээр зэрэг дандаа төсвийнхаа хуулиар зүйл ангаар, төсвийн зүйл ангаар гаргаад байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл энэ махны машин байна. Энд бол зардлын хянах ямар тогтолцоо алга. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын газар та нар улсын эмнэлгийг хянаж чадж байгаа юу? Би одоо жишээлбэл ингэж асуух гээд байгаа байхгүй юу? Та нар амбулаторийн төлбөр гэдэг нэг 10 хэдэн мянган нэг эмчид өгдөг шүү дээ, тийм ээ? Нэг эмчийн төлбөр. Тэр эмч дорж гэдэг эмчтэр очиж нү, дулмаа гэдэг эмчтэр очиж нү гэдгийг та нар мэдж чадж байгаа юу? Би бол чадахгүй байгаа гэж бодоод байгаа байхгүй юу? Яагаад чадахгүй байгаа вэ гэхээр зэрэг энэ оруулсан мөнгийг чинь бид нар төсвийн тухай хуулиараа, төсвийн зүйл ангилаар бүгдийг ингээ махны машинд ингээ шахаад хаанаас ямар учиртай юм мөнгө гэдгийг мэдхийн аргагүй болго ингээ гаргачихж байгаа. Тэгэхээр зэрэг манайх одоо яамаар байна гэхээр зэрэг улсын төсвөөс орж байгаа мөнгө юм бол тэрийг сангийн яамын төсвийн тухай хуулиараа шалгаад хяндаг байя. Даатгалаас орж байгаа мөнгө юм бол даатгалын газар нь өөрсдөө хяндаг байя. За хувь хүнээс орж байгаа мөнгө юм бол за тэрийг иргэдийн хяналт нь байна уу, их хурланд байна уу, хэнийг хянан тэрийг бол иргэдийн хурлд хянсан болно шүү дээ. Ингээд ингэж асуудлаа шийдвэл яасан бэ гэсэн асуудал шүү. Тэгээ та нар очиод дарга нартайгаа бас ярилцах байлгүй дээ. За энэ дээр бол би ЭМ-ийн үнийн бодлого тогтолцооны талаар нэг 2хан слайд үзье. Ингээд дууслаа. За ЭМ-ийн үнийн бодлого тогтолцооны талаарх техникийн тайлан гэдэг энэ бол нөгөө нэг алдартай Азийн хөгжлийн банкны тайлан. Хэвлэлээр бөө юм болсон шүү дээ. За тэгвэл энийг маш сайн уншаад үзээрэй. Энэ дээр бол манай даатгалынханд ач холбогдолтой юм бас их байгаа. Би энэ дээр ганц 2 зүйлийг зүгээр ингэж хэлэх гэсэн. Гадаад болон дотоод жишг үнийг нэвтрүүлснээр эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийг мэдэгдэхүйцээр хэмнэх боломжтой байна. Дотоод жишг үн тогтоох нь эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлтөө болох эмийн жагсаалтанд орсон эм тус бүр жишг үнийг тогтоох арга юм аа. Дотоод жишг үн тогтоох нь арга нь эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлт үзүүлж буй эм бүрд өөрийн улс дахь жишг үнийг ихэвчлэн хамгийн бага үнэтэй ерөнхий нэршлийн ЭМ-ийн үн байхыг ашигладаг. Энэ жишг үнээр цаашид даатгалаас олгох нөхөн олгорыг төвшин эм тус бүрийн үнийн хөнгөлтийн хэмжээг тогтоох боломжтой. Иймээс эрүүл мэндийн яам хамгийн хямд үнэтэй ерөнхий нэршлийн ЭМ-ийн үнийг ашиглаад эрүүл мэндийн даатгалын санд жишг болгон дотоод жишг үнийг тогтоож эхлэхийг зөвлөж гинэ гэж байна. За гадаад жишг үн нь болохоор зэрэг гадаад жишг үн нь болохоор мөн адилхан гадаадад хамгийн хямдхан зарагдж байгаа улс орны жишг үнийг аваад импортлохдоо ашиглая гэж байгаа юм. Тэгхийн бол асар их мөнгө хэмнэх боломж байна. За энэ дээр юу гэж хэлсэн 2016 онд эрүүл мэндийн даатгалын сангийн дотоод жишг үнийн аргыг хэрэгэлсэн бол зөвхөн амлодипинд олгосон нөхөн олгорт нийтдээ 928 сая төгрөг буюу 34% хэмнэх боломж байсан байна. За бусад бүтээгдэхүүний хувьд хэмнэлт нь арай бага ч гэсэн дунджаар 20 буюу 5 тэрбум орчим хэмнэх боломжтой байжээ гэж хэлээд байгаа. Хэрв гадаад жишг үнийг хамгийн их хэрэглээтэй 30 бүтээгдэхүүнийн дээр жишээлбэл эхний 13-т нь хэрэглээд үзэхэд 2015 онд эрүүл мэндийн даатгалаас олгосон эмийн хөнгөлтөөс 4.3 тэрбум төгрөгийн буюу 27% хэмнэлт гарах боломж байжээ гэж үзэж байна гэж байна. За мөн 2015 оны даатгалаас хөнгөлтөө олгосон эмийн жагсаалтаар ийм 5 эмийг л жишээлбэл одоо энэ бол нөгөө нотлогоо багтаа эмнүүдийг л яриад байна л да. Нотлогоо багтаа эмнүүдэд даатгалаас хасах юм бол одоо 3 тэрбум 480 сая төгрөг хэмнэх боломжтой байжээ гэж хэлээд байна. Тэгэхээр энэ тайланг та нар бас сайн уншиж үйл ажиллагаанд хэрэгжүүлээрэй гэж би бас зөвлөж хэлмээр байна. Тэгээ анхаарал тавьсанд баярлалаа. Миний энэ бас слайд нь манай Эрдэнэ сувд тусалсан дорж мэгмар манай хөгжлийн төвийн дорж мэгмар эрээг байх шиг байна. Бас тусалсан мэдээлэлээр хангасанд бас баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Тэгээ асуулт хариултанд хариулъя гэж.